хайртай тэмцэх газар хитэн хүнийг барьж хорж шүүх хитэн хүнд ял шитгэл оногдуулах гэх мэт явц үзүүлэлтүүдээр авилгатай хийх тэмцлийг дүгнэх оновчгүй гэдгийг олон улсын судлаачид хэлдэг. За авилгыг бууруулах хамгийн чухал үзүүлэлт нь эдийн засгийн чадамж буюу бизнес эрхлэх таатай орчныг бүрдүүлж гадаадын хөрөнгө оруулагчдад учирч байгаа эрсдлийг бууруулах зэрэг олон чиглэлд хэрэгжих ёстойг хууль зүйн дотоод хэргийн сайд тодтоглоо. Бүгд нарийнх солонгос улсын хууль хяналтын байгууллагатай хамтран тодорхой тооны хүмүүсийг шилжүүлэн авах асуудал яригдж байгаа гэлээ. Ялангуяа эдийн засгийн секторт одоо маш тодорхой ил тод байдлыг бий болгох хувийн салбар сектор хөгжих төр эрх зүйн таатай орчныг бүрдүүлэх засгийн газрын болон парламентын бодлогуудыг тийшээ чиглүүлэх нь бидний авилгатай их тэмцлийн хамгийн том одоо нэг жигүүр гэж ойлгож байна. Дээр нь бидний бизнес гадаад дотоодын хөрөнгө оруулагчдын бизнес хийхэд учирж байгаа эрсдлийг бууруулах байдал, хэрэг хянан шийдвэрлэх ажиллагаа, зөрчигдсэн эрх ашгийг сэргээн тогтоох процесс, за мөн цаашлаад хувийн өмчийг хэрхэн одоо хамгаалж байгаа байдал, хувийн өмчөд хэрхэн хууль тогтоомжоор халдах орон зай сул чөлөөтэй байгаа гэдэг. Энэ бүх үзүүлэлтүүдийг бид нар сайжруулж гимээ чинь бидний авилгатай их тэмцэл үр дүнд хүрнэ. Бидний нөгөө CPI буюу авилгын төсөөллийн индексүүд сайжирна. А дээр нь нэмэгдээд Монгол улсын дотоодын нийт бүтээгдэхүүн түүний хувь хэмжээ өснө. Иргэдийн одоо тэр амжиргааны төвшин, цалин хөлс бүх юм энэ болгонд уялдаатай. Авилга хэл ахуул